Нийслэл хот өдрөөс өдөрт өргөжинтэйж өнг үзэмж нэмсээр байгаа хэдий ч хог хаягдал бидний тулгамдсан асуудал хэвээр байна. Орон сууцнд амьдарч байгаа иргэн өдөрт 650 грамм хог хаягдал гаргадаг бол гэр хорооллолд нэг иргэн дунджаар 800-аас 1200 грамм хог хаядаг. Эднийг нийлүүлээд цооцвол нийслэлчүүд өдөрт дунджаар 1100 орчим тонн хог хаядаг гэсэн үг. Гэхдээ энэ бол зөвхөн цэвэрлэж атсан хогны мэдээлэл. Харин өдөр бүр гудамж талбайд хэрэг хэмжээний хог хаядгийг бид мэдэхгүй. Хотын төвд цэвэр сайхан гудмаар бид алхдагч захрууга жоохон гарахад л хогн далаа өгсдөг гэхэд хилсдэггүй. Гэхдээ бид энэ удаад хог их байна гэж халаглах биш, хог хаяхгүй байхыг бусадтай уриалж байгаа залуусыг онцлон дараах сурвалжлагыг бэлтгэсэн юм. Өдөгч энэ өдрийн амраа болон айлтгаж энэ удаагийнхаа сурвалжлагыг эхлэе. Тэгэхээр бид яг одоо Хан уул дүүргийн 7-р хороо буюу Ярамгийн эцэс дээр ирээд байна. За энд Ярамгийн залуус өөртөө санаачлаад за хог цэвэрлэх юм хог бакет челленжийг бас эхлүүлээд байгаа юм байна. Нэг сарын хугацаанд бас энэ хог бакет челлендж явах юм байна. За хэрвээ та санаж байгаа бол хогны ногоо уутан дээр хоггүй Улаанбаатар Азийн цагаан дагна гэж бичсэн байдаг. А гэтэл бид өнөөдөр хоггүй байж чаддгүй үгүй юу гэдэг манаас эргэлзээтэй. Төрөөс тодорхой хэмжээний ажлуудыг явуулаад бас цэвэрлэгч нар цэвэрлэгч гэлээ таны сэтгэхүйд хог хаях сэтгэлгээ байсан цагт за энэ хоггүй Улаанбаатар гэдэг бол мөрөөдлийн зүйл болох юм. Тэгтээ энэ залуус таны сэтгэхүйд энэ иргэдийн сэтгэхүйд өөрчлөлтийг авчирхахын тулд энэ удаагийнхаа хог бакет челленжийг эхлүүлээд байгаа юм а. Орчноо цэвэр цэмцгэр байлгахын тулд хүн бүхэн яаж ч цэвэр цэмцгэр хот хөгжин штэ. Өөрснийхөө сайн юуны төлөө одоо ингээд хог худамд хог хаяхгүйгээр цэвэр цэмцгэр эрүүл тийм орчинд амьдцгаа л гэж. Ер нь угаасаа хүн дагжил хог гарддаг штэ ер нь. Тийм учраас тэгэл хүн бодоор нэл одоо хоггүй байвал орчин цэвэрлэн гэсэн. Одоо хоггүй байх шиг сайхан маа баг. Хүн ихтэй буудлын болохоор цэвэрлээл эргээ тарах одоо самар зарж байгаа нөхцөл хэцүү штэ. Зарим гамцтай байна уу? Заримгийнхаа хишиг хаана явах гэж байна? Хогийн саунд. Хогийн саунд хийх нь зөв тийм ээ? Чи хогоо яг хогийн саунд хийж чаддаг уу? Тэгвэл үзэгч хүүхдүүдтэй бас хогийн саунд хийгээрэй гэж уриалж идэх үү? За. Хүүхдүүдээ. За. Хүүхдүүдээ хогийн саунд хийгээрэй. Бид бүгд цэвэр цэмцгэр орчинд амьдрахыг хүсдэг. Гэхдээ ийм орчин бүрдүүлэхийн тулд би юу хийсэн бilé гэд өөрөөсөө нэг асуугаад үзээрэй. Юрдөөл хогийн савнд хийх нь хамгийн том юм шүү дээ. За орой минь. Орой минь. Тэгэхээр хоёлаа хоёрт удаагаа уулзсан үзэгчд маань санаж байгаа бол өмнө нь бас бид сурвалжлага хийжсэн, ярилцлага хийжсэн. Энэ удаагийнх манаас арай өөр зорилготой сурвалжлага маань явж байна. Тэгэхээр энэ залуусын санаачлаад байгаа энэ хог бакет челленжид хичтэн залуус хаанаас оролцож байгаа юм болоо? За энэ бол анхны санаачлах маань дандаа Ярамгт төрж өссөн болоо. Ярамгт амьдарч байгаа залуучууд санаачлан өөрсдийнхөө амьдарч байгаа нутаг орноо цэвэр цэмцгэр байлгаж залуусын сар мөн хаан уул дүүргийн 50 жилийн ойг тохиолдуулан дүүрэгтээ хоггүй дүүрэг болцгоо гэдэг уриалгыг гаргаад дүүрэгхээ 50 жилийн ойд бэлэг барихаар хог бак челленжийг эхлүүлсэн. Энд хамгийн анхны санаачлагыг Ярамгийн 5-р орооны залуучуудын зөвлөлийг ахалтаг Эрдэнэ гэд нэг идэвхтэй залуу маань санаачлагыг анх гаргаад тэгээд бусад хороодынхан залуучууд идэвхтэй дэмжиэд одоо бол бид нэр нийт 4 удаагийнхаа хог цэвэрлэгээ хийж байна. Гэхдээ энд харж байхад хамгийн их хог юу байна? Хогны бараг шахуу 80% тамхины иш эзэлдэг. Тэгээ тамхины иш маш их хэмжээг эзэлдэг. Зарим үний цаас, чихрийн цаас, найтан сэлфэтик болцоо байна. Ер нь бол өөр тэрнээс өөр бараг хог бараг байхгүй. Гэхдээ энэ хогийг цэвэрлэн гэдэг маань өөрөө гол энэ хог бакет челленжийнхаас зорилгыг ярил л да тий. Таны хайсан хогийг бид нар зүгээр цэвэрлэнэ гэсэн санаа бол биш шүү дээ энэ маань. Тийм ээ. Цаана бас нэг өөр гол зорилго байгаад байгаа. Ер нь бол хүний хөдөлмөрийг үнэлдэггүй хүн л хамгийн хөдөөлөг, хамгийн соёлгүй хүн байгаа. Нийслэл хотын иргэн бүр ер нь бол соёлцсон хүн байдаг гэдэгт бид нар итгэлтэй байдаг. Хүн өөрийнхөө амьдарч байгаа болон ажиллаж байгаа орчин тойрондоо эрүүл, хоггүй цэвэр байж чадах юм бол эрүүл мэндтэй болон одоо улс нийгэмдээ оруулж байгаа маш том хөрөнгө оруулалт гэж бодож байгаа. Ярамгийн залуучууд яагаад энэ хог бак челленжийг эхлүүлсэн? Яагаад бусдын тарьсан хогийг цэвэрлээд байгаа вэ? Яагаад хүмүүсийг урайлаад байгаа вэ гэвэл ердөө л зорилго маань ерөөсөө юу яа?
дүүргээ хоггүй болгоё. Иргэн бүр хогоо хогийн савд хайж хевшээ. Хогоо аль болох ил задгаа хаяхгүй бай. Одоо гэртээ хинч тамхиа татаа тамхиныхаа шиг шууд газар шидчихдгүү, хевсэн дээрээ шидчихдгүү те. Орон дотроо тамхиа татаа шууд тамхиныхаа шиг орон дотроо хайчдгүү штэ. Яг тэрнтэйгээ адилхан өөрийнхөө амьдарч байгаа орчин чиний гэр шүү. Тийм учраас бид нар та нар хаяадэ бид нар цэвэрлээдэй гэсэн үг биш. Хогоо бити хаяачаал гэсэн уриалгыг гол нь дэвшүүлж байгаа. Одоо Ярамгийн орчинд болохоор Эко Түк гэдэг эко орчин тогтчил үйлчлэгээний компани хог цэвэрлэгээг хариуцсан ажилдаг. Тэр компани бол бүрэн хүчин чадлаараа ажилдаг боловч айлуудын гаргасан хог хаягдл болон албан байгууллагуудын гаргасан хог хаягдлыг бүрэн юм ачиж одоо зайлуулдаг боловч жалга одоо тий замыг сайн цэвэрлдэг боловч иргэд ерөөсөө хогоо хайсаар л байна. Иргэдийн тархинд хог хаях гэдэг бол хэвийн үзэгдэл байсаар л байна. Одоо өнөөдөр бид нэр хогоо цэвэрлээд цэвэрсэн газраа гудмаа яг цэвэрлээд явсан газраа эргээд тарахад сэтгэлд үнэхээр сайхан байдаг. Нүдэн тарах нэг ширхэг цагаан нэг ширхэг тамхины иш үлдээгүү байдаг. Маргааш өглөө нь бид нэр яг өөртөө эндэ амьдарч байгаа учраас маргааш өглөө нь ажилдаа явхдаа энэ гудмаараа эргээд гараад явхад алхам дутанд маань тамхины иш одоо чихрийн цаас таардаг. Тэр бид нарт айгүй эм сэтгэл эмзэглэмээр байдаг. Тэгээд Иргэн тойронд чинь хог цэвэрлж байгаа хин нэгэн хүн харагдвал тэр таны хайсан хогийг цэвэрлэх ёстой даа биш таныг бити хогоо хаячихэл гэж цэвэрлж байгаа шүү гэдгийг олон хүнд ойлгуулахыг зорж байгаа. Өнөөдөр бас өглөө болсон чинь бас их гадаа их хүүтэн байсан. Би тэгээд өнөөдөр сурчлага хийхээр тавсан гэсэн. За энэ хүүтэнд залуус маань яах вэ? Дарах вэ? Их вэ гэд бас их бодож байлаа. Гэтэ яг хог цэвэрлэх болсон чинь дарахаараа их сайхан тулаахан болчлаа. Залуучууд маань ч гэсэн ирч хүчтэйгээр цэвэрлж байна. Тэгээ хоёлаас өргөжлүүлээд сурчлага өргөжлүүлээд залуучуудаас асуух асуулт надад нэлээд байна. За баярлаа. Хаан уул дураг 7-р хороо за Ярамгийн гудамжийг төв гудамжийг залуус маань цэвэрлсээр байна. Би одоо энд хаан уул дүүргийн бас залуучуудын холбооныхын дарга гэсэн. Тэгэхээр энэ залуутай бас уулзъя. Олон сайхан асуулт надад байна. Залуу хүний хувьд бас өнөөдөр таны хайсан хогийг зүгээр цэвэрлэхтэй биш. Хамгийн гол нь таныг хог бити хаяачаа гэдгийг энэ удаагийн хог баг челленж уриалаад байгаа. Тэгэхээр бас залуучуудтайгаа уулзъя. Ариминт. За тэгэхээр энэ удаадаас 7-р хорог цэвэрлж байна. Өмнөх удаадаас 3-р хороо цэвэрлсэн гэсэн. Яг энэ хог бакет челленжэд ер нь залуусын маань оролцоо бас хэр байгаа юм бол? Яг л тодорхой хэмжээнд идэвхтэй залуучууд оролцоод хогоо цэвэрлж байна. Тэгэхээр яг мэдээж бид нар ингэ цэвэрлэх ямар бүх дүүргийнхаа ч юм уу хорооныхаа бүх хогийг цэвэрлж чадахгүй. Гэхдээ ингээ хог цэвэрлж байгааг хараад одоо авч усаар явж байгаа ч юм уу машинаар явж байгаа усуд бас хараад Юус энэ хог цэвэрлэх гэдэг чинь яг мод болоо солигчсэн гэх юм тий. Гэтэ энэ хог хаягдл ихтэй байна гэдэг манаас иргэдийн мань ухамсарт бас их зүйл байх шиг байна. Хог зүгээр л ингээд юу ч бодохгүй хайчдаг тий. Энэ бүхэн яг юунаас үүдэлтэй гэж бодож байна? Жишээ нь одоо гэрийн хүмүүжил ч юм уу? Тий, уусаар хог өөрөө ямар гараад ирэхгүй хүнээс л үүсэж байгаа. Тэгээ нэг удаа ч гэсэн ингээд хог түүгээд үзвэл одоо шин би чинь тамхи тутгал даа тэгээд тамхины иш гэдэг чинь л бол энэ чинь ингээд Тэр болгоны шиг нэг зомбол төрж байгаа юм шиг. Тэгээд энэ талаар нэг зомбол байгаа юм шиг л зөвхөн тамхины иш байна. Тэгээд бусад энэ хог энийг бол бас угасаал хүний өөрийнх нь хүмүүжлийн асуудал байна. Тэгээд ер нь бол одоо дүүргийн 50 жилийн одоо сунтахгүй болох гэж байгаа. Тэгээд энэ үрэнд манай дүүргийн бас залуучтай холбоо санаачлаар энэ хог одоо айл гэр болгонд нэг баяр наадам болоход гэрээ цэвэрлдэг шиг энэ дүүргтэй энэ залуучууд бас нэг илүү илгэмсэг болж хог хаягдлаа ингэ цэвэрлж магтууд нэг өмүүжлэлт нь илүү сайн өглөөш нийгэмд бас нэг сайн биерийг өөрчлөлт гарах болов уу гэж чинь. Энэ удаагийнх 4-р удаагийн хог цэвэрлэлт. Тэгвэл өмнөхөөр ингээд харж байхад тийм ээ хамгийн их хог нь одоо тамхины иш жишээлбэл байлаа гэж бодъё. А тэгэхэд за арай ч ийм хог хаяад ахтай яах вэ гэсэн нэг өөр тийм хогнууд ер нь юу эзэлж байна? Зөө одоо санаанд оромгүй хогнууд байна шүү дээ. Нэг хилээд яах вэ гэдэг. Гэхдээ яг ингээд нэг одоо бид нар бас нөгөө төлөвлөж байгаа юм аа 4 удаа хийсэн. Гэхдээ энэ дээр бол ингээд нэг залуучууд нэг цөөн тооны 10 20 залуу. А одоо бол бид нар дүүргийн бас удирдлагуудтай зөвшөлдсөн. Залуучууд чинь ингээд яваад байна шүү дээ тий. А хуулиараа энэ чинь одоо энэ аж ахуй нэгж өөр ойр орчмынхаа 50 метр ч гэдэг юм хогийг цэвэрлэж явах хэрэгтэй. А гэхдээ тэрий чинь ингээд үлгэрлээд үзүүлээд нэг тул ичих. А нөгөө бодлын бид нар бүх ерхий усны сургуулиудаас хамруулж байна шүү дээ. Залууч нөгөө сурагчид маань нэг өдөр яваад Азийн цагаандаг нэг сайхан ууттаа шүү дээ. Энийг нэг барайл хүн болгон хаан уул дүүргийн хэмжээнд ерхий бос бол 90,000 сурагч байлаа гэхэд 90,000 ширхэг ууц цуглуулчихад бол хаан уул дүүрг ойгийнхаа өмнө нэг удаа өгөө болчих л байх гэж байна.
Гэхдээ энэнд хамгийн гол нь хог хаяхгүй болгох тал дээр нь юу хийх хэрэгтэй гэж хардаг бай. Тэг нэг удаа яг л хог түүгээд үзчихмээр юм шиг байна. Энэ нөгөө хог баг челленж гэж хүн болгонд одоо хурлын гişүн хүртэл ингээд хог түүж мөсөн гэж тавиад байгаа. Тэг нэг удаа хог түүгээд үзчихэд бол зөвхөн энэ нэг шар антаас дуусууд л цэвэрлдэг биз тээ. Тэгэхэд нэг удаа түүгээд үзсэн байхад бол хүн хог яхад үнэхэр бодмол. Тэг. За баярлалаа, амжилсэн. За баярлалаа. Нийслэлийн хэмжээнд 250 жолооч 250 ачигч 300 гаруй шар хантаацтангууд ажиллаж өдөр бүр хог цэвэрлэгч иргэн та ухамсаргүй бол бид хогн далаадаа умсаар байх болно. Харин энэ залуус таны хайсан хогийг нэг удаа цэвэрлэж хог хаяхгүй байхад уриалж байна. Сайн байна уу орой минь? Аа сайн байна. Энд залуус ярамгийн залуусаас нэгдээд ярамгийн хав төв гудамжийг цэвэрлэе гэд хог цэвэрлэж байна. Та энэ уриалгыг бас дэмжиж байна уу? Дэмжиж байна. Багдгүй та энэ урайлгыг бас цаашаа хэдэн хүнд хүргэх бол? Одоо тэгэл хүргэж болох хүн болгонд л хүргэнэ. Тэ? Тэ? Танд одоо жишээ нь ойр тойрныхоо хичнээн хүнд хүргэх бол? Одоо тэгэл ер нь угаасаа хүн дагж л хог гарддаг шүү дээ ер нь. Тэ? Тэм учраас тэгэл хүн бодоор нэл одоо хоггүй байвал орчин цэвэрлэх гэсэн. Дэмжиж гэнэ, дэмжиж гэнэ. Энэ нь бол бидний ч гэсэн дэмжин шүү дээ. Тэ. Жишээ нь та үр хүүхдтэй хүүхдүүдийнхээ хүүхдүүдэд ач зээнтэй бас хилдэгэл байлгүй тийм ээ. Хогоо бити хай гэдэг яг ямар байдлаар сурах уу? Хогны савнд хогоо гээд сургуульд ясаа гараад идэх юм аахта хогны савнд хийж агараа л. Багт нөрөн ч гэсэн сайн зааж өгдөг тий. Дэмжилгүй яг хаа одоо хоггүй байх шиг сайн юм аах уу? Юурын ахын хогоо бол одоо хүн цэвэрж айл нөхцөл байгаа нөхцөлдөө цэвэрхэн байх нь хамгийн сайхан шүү дээ. Би бол одоо энэ нуруу ууц одоо муудчихад байгаа. Нуруу ууц сайн байхдаа ямар сайн дэ манай тэр гурван дулмын хөөхөн тогтог ич хогоо дандаа л гадаанаа цэвэрлээж явж байдаг гэсэн гээд хог цэвэрхэн байх энэ замын чулуу цэвэрлэх хүний лайлан чиг хүртэл хөнгөрдөг гэж одоо хуучцуул хэлдэг. Бас хүмүүсийг бити хог хаяачаа гэж бас уриалгыг хэлж байгаа. Тэгээд цэвэрлсэн шүү дээ. Тэгээд бас нэг зүйлийг танаас асуумаа. Та жишээ нь одоо сая тамхи татчихжээ шүү дээ. Тамхины шиг та хаана хаях гэж байна? Машин дээр л хийж шүү дээ. Машин үнсээс авах. Тий. За орой минь залуусаа. Яасан хамрын цусгарсан юм уу? Олон дахин ингэж байхаар хөөрчгүй яах. Харин тэгчихлээ л боллоо шүү дээ. Олон нэмгээ утдаар ирнэ. Энэ удаагийнхаас дөрөвдүгээр удаагийн хог цэвэрлэлт гэсэн өмнөх бүгдэнд нь оролцсон. Өмнөх хоёрт нь оролцсон. Аа. Одоо жишээ нь өөрөө ямар ажил эрхэлдэг вэ? Оюутан. Оюутан. Тэгээд сайн дураараа. Сайн дураараа. Тэгээд хамгийн гол нь энд байгаа иргэдтэй бас уриалга гаргаж гэж хүсмээр байна. Би бас энэ сурвалжийг хийж байгаа юм аа гол зорилго манаас энд ийм хүмүүс ингэж цэвэрлж байгаа шүү. Та бүхэн хог бити хаяач гэж бас уриалах гэдэг байхгүй юу? Тэгэхээр та бас иргэдтэй бас хандаж уриалга гаргахгүй юу? Аа за манайхаа хогоо бити арай хогоо хармаалж байгаа гэрийнхаа юм уу хогийн цэг дээр сая арай л цэлмээр. За баярлалаа. Баярлалаа. За орой минь. Аа сайн байна. За энэ удаагийн хог цэвэрлэхийн анх удаа оролцсон хэд хэдэн оролцож байна? Оо энэ баг яарамг дээр хог баг челленж гэж эхлээд чи баг 5 6. Тэр 8 сар эхнээс хойш явсан л та. 7 хоногт баг 2 удаа гэх юм. Тэр наад тоггүй наадам маадам гэж янз бүрийн нэрээр л ингээд яваад исэн. Тэгээд ямар ч гэсэн нэг энэ жил хаан бол дүүргийн 50 жил болж байгаа. Тэгээд санаачлаг бол хаанаас ч эхэлж байна. Яарамгаас яарамгийн задачод Ярамгийн хөтөл гэдэг фейсбүүкийн пэйж ирсэн гэдэг ямар ч зүйл эхлүүлээд явсан. Одоо 7 хоног 2 удаа цэвэрлэгээ гэдээ явж байгаа. 7 хоногт 2 удаа гэдэг чинь гэхдээ бас хог цэвэрлэхэд танд хэцүү зүйл юу санагдаж байна? Хэцүү зүйл ч одоо нэх байхгүй дээ. Би ч өөрөө яг энэ чиглэлээр 78 жил ажиллаж байгаа. Тэ өмнө хоч отогчлтын газар гэж газар ажилладаг байсан. Сүүлд нь Улаанбаатар нэгтгэлийн нэртэй болсон. Тэгэд нэрээ дашрам дөрөлтөд хог хаягдлын менежмент гэдэг энэ чиглэлийн ер нь мэдлэг мэдээллийг иргэдэд олох хэрэгтэй гэдэг нь харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр нэг тийм санангийн эхний дугаар гарах гал бид нар бас бэлдэж л байгаа юм. Зүйтэй. Аха. Хог хаягдлын менежмент гэдэг маань хогоор одоо жишээ нь юу хийж болох вэ? Хаягдмал бүтээгдэхүүнээр юу хийж болох вэ? Хогоо бас яаж одоо хаях ёстой, хаана хаях ёстой гэдэг нэг тийм боловсрал олгох маяг юм. Тий. Тэгэд одоо за Тэр нэг хогны чиглэл чинь 3 R гэдэг нэг менежментийн байдаг тийм дахин ашиглах, дахин хэрэглэх, боловсруулах гэдэг. Тэр яваа бас боловсруулах гэдэг нь үйлдвэрлэлийн чиглэл дахин боловсруулах тийм мэдлэг мэдээлэл олох. Ер нь одоо тэгээд олон жил олон янзын цэвэрлэгээ гэдэг юм уу компанид ажиллаад яваад байдаг. Тэгээд буцаал хагтаага байгаад байдаг. Тэр бол хүн болгонд
мэдлэг алгадаг юм чинь зөвхөн одоо 10 жилээс биш цэцэрлэгээс ч гэдэг юм ингээд их сурвал бүх шатанд л бас мэдлэг мэдээллийг алах хэрэгтэй л болчиход байгаа юм шиг байгаа юм л та. Тэгжэн сайжрах гэдэг юм шиг шүү дээ. За баярлалаа танд амжилтсэн. За баярлалаа. Энд цугласан залуус бүгд өөр өөрийн эргэлсэн ажилтайч нэг санаачлахын дор нэгдэн 7 хоног бүрийн лавга гарагт цуглан хог цэвэрлдэг. Энэ удаад ойролцоогоор 1.5 км замын хоёр талыг цэвэрлэхэд 400 кг хог гарсан юм аа.